Өнөөдөр махны тухай. Ер нь махны аюулгүй байдал, хүнсний аюулгүй байдал тэр дундаа бидний мах гэж ойлгоод байгаа. Тийм ээ? Ер нь бүр эрүүл гоё тийм ээ? Амттай, нэг гантгэлсэн гэдэг байгаа тийм. Энэ махыг бид нар яг үнэтэй болохоор нь гоё сайхан эрүүл хүнс гэж зарим нь ойлгоод тах шиг байна тийм. Тэгэхээр ингээ ойлголтын зөрөө, за энэ бол худал маркетинг тийм ээ? Худлаа, тарих угаасан маркетинг явсан эсвэл огт мэдээлэл өгөхгүйгээс болж ийм байдал үүсэж байгаа тийм ээ? Мах биш ихэнхдээ баг хор болж болох зарим хүн тийм ээ хор болох өвчин болж болох тийм хүнсийг бид нар бүр үн зохиж аваад байна шүү дээ тийм ээ. За яг энэ хүнсэн дээр зөвхөн хүн болгонд хор болно гэж гэдэг утгаар ярих гээгүй шүү. За одоо бүгд эхнээс маш зөв системтэй шинэ ухааны тийм ээ яг орцынх нь хувь тэр хүний хүнд ямар нөлөө үзүүлдэг вэ? Ямар төрлийн синтетик юм уу синтетик бус юм уу тийм ээ хүн босруулж чадахгүй тухай гол нь ярих гэдэг. За тэгээ хамгийн гол нь энэ төрлийн хийсвэр синтетик орцтой тийм ээ нэмэлттэй махыг тийм ээ ямар ч орцгүйгээр тодорхой тайлбаргүйгээр тийм ээ үйлдвэрлэлийн процессыг нууцлж агаад мэдээлэл өгөхгүйгээр хэрэгжих төөрөгдүүлдэг энэ компаниудын тухай ярих гэдэг юм заа юу. Тэгэхээр яг би өнөөдөр бүх асуудлыг шийдэхгүйсэн бүгд хамтдаа шаардлага тамиар байна. Энэ дээр асуудлыг гаргаж наацхийн зүгээр үйлдвэрлэлийн процесс биш юм аа гэдэг энэ орцнойлог гэдэг нь бүрэн бүтэн 100% тавьдаг болчихооч гэдэг амар энгийн ойлгомжтой байх ёстой тийм ээ дэлхийд даяар тавигдж байгаа энэ шаардлагыг би тавьж байна. За өнөөдөр би Вьетнам гэдэг хот улсын Дананг хотод ирсэн маань энэ бол тийм лаг хот биш. За аяж жуулт хөгжчихсөн тийм ээ. Хүмүүс нь манахаас ядуу штэ яг үнэ хэлэхэд тийм ээ. Гэхдээ аяж жуултын бүс нь маш сайн өгдсөн. Хөрөнгө оруулалт сайтай. Гэтэл энд яаж юм? Хүнсний аюулгүй байдал гэдэг юм чи яаж мөрдөгдөж штэ. Манахаас баг 10 дахин илүү байна заа юу. За би жишээ яриад одоо ингээд бид нар импортын баг байхгүй дээ. Ингээд дотоодын чинүүнэг зарим нэг импортын юм гоё сав баглаа бодолтой махнууд одоо зөндөө байдаг болсон штэ тийм ээ. Харахад гоё зурагтай, гоё нэртэй тийм. Яаста. Эрүүл махтай. Гоё ойлгож байна тийм. Яг зарим нь үнэхээр үнэн байх тийм ээ. За тэгээд сав баглаа бодол энэ маркетинг дээр асуудал үүсгэж байна нөхдүүд. За жишээ авъя л да. Монгю гэдэг. За вагю гэдэг үгийг тийм ээ монголчилсан тийм монгю, монги юу ч үлээ. Миний мэд 3 төрлийн би л махарж байсан. Онлайнаар зарагддаг нөхдөөч байдаг. Энийг гантгэлсэн гэж зараад. Гантгэлсэн буюу амар гоё тийм ээ. Харахад нөгөө Японы одоо супер тийм ээ. Жишээд Японд 5 сая байдаг тийм ээ. Нөгөө супер өндөр үнэтэй килограмм дор $100 зарагддаг вагютай адилхан гэж ойлгуулад байгаа байхгүй. Тийм маркетинг, тийм төрөвдүүлэлт хийгээд байгаа. За хэдүүлээ зөв хэдхэн жишээ аваад үзье заяа. За одоо энэ байхгүй мэдэн шүү дээ. За би энэ ганц жишээ энийг би жилийн өмнө баг жил гарны өмнө ярьж байсан заяа. За би энэ зургийг одоо энд харуулчихсан. За энийг стек гэж нэрлэсэн. За үндэсний брэнд Монгол өхрийн маха сүртэй те Монгю брэнд гэж байгаа. За одоо хараад байгаа. Тэгээ энэ дээр grass fed мэд гэвчихсэн. За grass fed Mongolian тийм ээ. Яа класс юм юу вэ? Одоо ингээд те цэвэр ингээ өвс идэж үссэн те тал нутгийн одоо сайхан те үндэсний брэнд гэж ойлгож штэ тийм үү? За муу юм хараа хэдүүлээ. За яа. За энэ дүү жишээ шүү. За ингэж байгаа. Өөр тохируулан шарсан махны амтлагч хэрэглэнэ. Би тайлбар уншиж шүү. Монгю махыг тавглахдаа урьдчилан сайдар халаасан тавган дээр эсвэл халаасан ширмэн тавган дээр тавьж тийм ээ өхөн зохимжтой хадгалах хугацаа нэгжлээ. 100 граммд уург 21, өөхтөөс 16 тийм ээ. За амин дэм ингээ Б-ийн комплекс нүүрс ус 0.2% тийм. Уул нь жинхэнэ махын нүүрс ус бүр 0.0 байх хэрэгтэй байхгүй. Огт байх хэрэггүй. Тэгээ 0.2 гэдэг ингээд төрөлж эхэлж байгаа байхгүй. Ямар нэгэн нүүрс устай холбоотой юм орчихсон. Энэ гэхдээ худлаа авах. За энэс ч илүү олон юм байгаа. За яага байгааг би сэтгэлж байгаа болов уу гэж асуусан, өмнөж тодруулах гэж үтсэн ямар ч хариу өгөөгүй. За яа. Одоо би энэ дээр тодорхой хариулт аммаар байна. Бүгдээр хамтдаа энэ дээр хариултыг нь олоод тийм ээ. Хүнсний аюулгүй байдал бүхлээрээ биш юм аа зүгээр энэ орц гэдэг зүйл дээр л хэдүүлээ нэг саналаа нийлүүлээд Монгол улсны жижигхэн стандарт гэдэг юмыг бий болгох л тохио гойч. За одоо шийдүүлээ зөв энд гоё махны жишээдтэй л да. За энэ бол цэвэр. За энэ яг 100% өхрийн махаа гэж орцоо бичсэн байгаа юм тийм. За энэ одоо Италийн солиорч Вьетнамаар. За ингээд хэдэн онд орж ирсэн тийм ээ. Савлсан, онсон, за дуусах хугацаа, жилийн хугацаа нэгэ бүгдийг бичсэн байна. Тийм ээ. Жил биш шүү. Энэ 10 сарын хугацаанд дуснаа гэсэн байна. Тэгээ стандарт тийм ээ. Номер дугаар ингээд аюу сайхан ингээд орц хаана үлдүүлсэн бүх юм ингээ байж байгаа. За ёо. За хэдүүлээ одоо манай нөгөө Монгютэй төстэй нэг мах сонирхол л доо тийм. Хоёр ч мах байна. За энэ одоо энэ одоо Kobe гэдгийн ав Kobe гэж байгаа. Жинхэнэ Япон Kobe биш байхгүй юу? Ойлгож байна. Энийг ингэ дүүрээдэг махнууд маш их байдаг. Тийм ээ? Харахад гоё илбэртэй, амтны бас хайцсангуу тийм зөөлөн гоё, өөхтэй тийм ээ, гантгэлсэн гэж харагдаад байгаа. За одоо хараад байна. Ав Kobe буюу
Snow beef sirloin гэдэг гоё нэртэй премиум quality те супер чанартай гэж аюу гоё нэртэй те. За яаж ийм орчин нэдүүлээ хаанаас үйлдвэрлэсэн бэ гэсэн чинь TTC Food Beverages буюу энэ маань хүнс ундаа үйлдвэрлэдэг юм хамтарсан компанид хийгдэг юм байна. Өөрөөр нь Вьетнам ах байна шүү дээ. Бүр Вьетнам Ханоид үйлдвэрлэдэг байх нь тийм ээ. Ханоид үйлдвэрлэдэг хаяг маяг бүх мэдээлэл нь байгаа. Гэхдээ яаж ингэж хулхмах ч гэсэн тийм ээ нэмэлт орцтой ч гэсэн эдгэр чи яаж орцоо стандартаа бүх юм үнж хүчээр энд асуудал байхгүй. Хүн сонголтоо хийх орцоо мэд хэрэгтэй. Энийг л би хэлээд байгаа. За одоо аюу тодорхой орчин уншаал тайлбарлаа тийм. Imported beef strip loin тийм ээ. Стейкний зүсэлттэй strip loin зүсэлттэй импорт юм ах гэж байна. За бас импорт. За тэгээд 85% шүү. Махан 85%. Тэгээд fat буюу өөх тос. За энэ бол хийхдээ гахаан тийм ээ. Сайн муу янз бүрийн чанартай өөх тос ашигладаг. Гахаан өөх ашигладаг байхгүй юу? Fat за үхний өөрийнх нь өөхийг бас ашиглаж болох хэрэгтэй. Гэхдээ хэцүү байхгүй ашиглахад технологи нь хэцүү. За humectant буюу за humectant гэж юу яриад байна вэ тий? Заарэ. Humectant буюу за white problem. За одоо хэдүүл орцтой танилцсанаа сайхан тий. Humectant гэж юу вэ гэсэн чинь ерөөхдөө зүгийн бал юм уу? Глюкоз буюу нөгөө нэг тийм ээ боловсруулсан синтетик хийхтэй сахарууд хэлж байгаа шүү дээ. Глюкоз, цэвэр глюкоз тийм ээ химийн нэгдэл. Энэ цэвэр глюкоз тийм ээ энэ одоо шингэн глюкоз гэж байгаа юм байна. За энэ хоёрыг нийлүүлж өгнө ашигладаг тийм ээ. Ерөөхдөө усыг шингээх чиглэг амт оруулах. Өөрөөр амт оруулж байгаа. Сахар глюкозоор амт оруулдаг байна. За дараа нь humectant нь INS 451 452 гэсэн хоёр төрлийн кодтой. Энэ бол хооныг глюкоз хоёр. Тэгээ малтод экстрим. Малтод экстрим. Би энийг өмнө нь ч ярьсан тийм ээ. Малтод экстрим гэж юу вэ? Тийм ээ. Старч буюу цардуулын төрлийн төмөс тийм ээ. Элдв ногооноос одоо төмөс байгаа, үр тариа байгаа юм тийм ээ. Корн буюу эрдэнэ шиш, за будаа. Эдрийг за үйлдвэрт маш сайн боловсруулад highly processed гэж байгаа шүү. Хитэг боловсруулад гаргаж авдаг химийн процессоос гаргаж авдаг байхгүй юу? За энэ бол яаж юм бэ? Энийг чанаад, халаагаад тийм ээ янз бүрийн хүчил нэмээд, энзимууд нэмээд тэгээ бүр альфа амилаз гэдэг бактери байдаг. Энийг тийм ээ одоо нэмдэг. Тэгээд альфа амилаз нөгөө энийг задлаад тэр бактери маань задлаад цаана нь юу үлддэг байх нь тийм энэ малтод экстрим гэдэг нэг төрлийн сахар гарч ирдэг байна. Энэ бол маш их боловсруулсан хүний биед маш сөрөг нөлөө үзүүлэх боломжтой жишээ шижинтэй юм уу божин солилцооны асуудалтай хүнд бол огт хэрэгжилж болохгүй тийм ээ хориглолцсон дээр. Окей. За ийм тийм ээ маш аюултай синтетик хямд сахар орж ирдэг байх нэ. За тэгээ нөгөө non dairy creamer гэж байгаа. Би энэ жишээг ярьж байгаа шүү. Non dairy creamer. За non dairy creamer хэдүүлээ кофен дээр ярьсан шүү дээ. Non dairy creamer буюу за нөгөө нэг хуурай сүү гэдэг байгаа. Жинхэнэ сүү ш орлуулдаг хуурай сүү. За энэний бүтцэд юу орог вэ? Corn syrup. Жихний шингэний сироп буюу high fructose corn syrup гэдэг байгаа тийм ээ. Химийн яг фруктоз буюу жимсээс юм уу энэ одоо корноос гаргаж авдаг шингэн сахар. Энэ шингэн сахар corn syrup-ийн нэг аюултай юм нь илгэн дээр хамгийн их таргалт үүсгэдэг их хэмжээнд шүү. Давтамжтай хэрэглүүл тийм ээ. Илгэн дээр ачаал өгдөг яг архитай адилхан илэг таргалуулах нөлөөтэй. Ойлгож байна. Дотор хөлтөнд аюултай. За, vegetable oil fats буюу нөгөө ургамлын гаралтай боловсруулсан ихэнхдээ сой буюу шар буурцгны тос. Тос биш ээ, синтетик хиймэл нөгөө айхтар хексенэн дээр ашигладаг, халаадаг тийм ээ, өнгө үнэрийн давдаг балиар синтетик тос ч н ордог байх нэ. Хүний бие тэрийг шингээж чадахгүй би тодорхой хэлсэн. За, тэгээд диботосын фосфат тийм ээ, нэмэлт хадгалах. За, дижиглицерид, моноглицерид. За, глицеридүүд энэ нөгөө нэг төрлийн өөхөн хүчил маягийн юмнууд байдгийн. За, тэгээд давсны химийн давсны төрлөөс силикоалюминат of sodium тэгээд литцийн нөгөө барьцалдуулагч ойлгож байна уу? Ингээд давхар барьцалдуулагч орж ирээд тэгээд natural and synthetic test би олон төрлийн амт оруулагч ийнүүд ордгоо гэж байна. Жишээ ярьж байгаа шүү. Олон төрлөөр энийг хийдэг. Тийм ээ? Бүр энэс муухай байдаг. Энэс аюултай нь би заяа. Энийг тэр кофенд ялангуяа нөгөө найрканд их хэрэглэдэг шүү та нар. За тэгээ малтууд их чинь хамгийн сүүлд нь дахиад сой протеин гэж байгаа. Сой протеин буюу сой протеин гэж юу юм бэ? Хэдүүлээр нь дахиад би түрүүний нөгөө муу тосны видеон дээр тайлбарласан боловч дутуу ярьсан байла. Энэ юу гэхээр soy protein гэдэг маань isolated from soybean буюу тийм ээ нөгөө нэг шар буурцаг гэдэг юм чи ургуулад нийтээр нэмэ генетикийн өөрчлөлтөд тариад хямдхан боловсруулаад тийм үйлдвэрийн зорилтоор хийж байгаа хүн идэхин аргагүй юм байна. Тэрий чинь яг нь soybean meal гэж боловсруулж байгаа зүйл. Хүнсэнд хөрвүүлээд хүнсэнд хэрэглэх зорилттой болонгуудаа тэрийгэ цааш нь яадаг вэ? Одоо өөх тосыг хасаад тийм ээ хатаагаад тэгээ сүултээ нөгөө
soy бортын isolate гэдэг нь болохоор энэний нэг powder буюу бүр ингээд үүрмэг хэлбэр байдаг хэвгүй. Бүр хатаагаа жижиглээд буцалдаг. За ингээд энэ бол 3 төрлийн бүтээгдэхүүнийг soy бортоноос хийдэг. Тийм үү? Soy flour гэж байгаа. Нөгөө бутлаа жижиглээд ерөөдөө хөрөлний төрлийн бас бүтээгдэхүүн болгодог байх нь байна. Концентрат гэж байгаа. Тийм ээ? Ягтаршуулсан нэмэлт үйлдвэрийн тийм индустриал нэмэлтийг хийдэг. Тийм ээ? За хамгийн сүүлд нь isolate буюу нөгөө чихэр шоколад бидний нэмэлт бэлэн бүтээгдэхүүнд ордог нөгөө айхтар химийн нэгдэл буюу соёын одоо нэг төрлийн амино хүчлийг нь салгаж аваад isolation буюу салгаж авч байгаа гэсэн. Тэгээд химийн аргаар хүчтэй хигсээ нэчгэж яадаг гэдэг. За ингээд ерөөсөө 85 орчим одоо ингээд тийм ээ мах орсон. Тэгээ энэ хэлбэрийн та нар сайн хараад байгаа. За би зургийн тавина заяа. Ерөнхийдөө энэ гантгэлтийг хараарай. Байгалийн бус энэ нэг юм тогтвортой бус тийм ээ. Ингээд хаашааш тархсан Азийн тор шиг яагаад гэдгийг одоо энд гарч байгаа видеоос та нар хараар. За яагаад ийм гажиг балиар харахад энэ одоо юу гэдэг органик бус бүтц бий болдог нь энэс харагдана. Заяа. За энэ нэг жишээ байна. Хоёр дахь жишээ байна. За энэ бас хараа. Бас импорт юм. Бас л орцоо битсэн үйлдвэрлэл хаана юу гэсэн маш тодорхой. Заяа. Одоо би жишээгээр хэлж өгье. За жишээ. За энэ байна. 70% нь импортын ухрын маха. Тэгээд ус, тэгээ animal fat гэж байгаа. Бас ямар малын махан тодорхойгүй шүү. Заяа. Ямар ч гэсэн амтны одоо тос өөх гэсэн үг. Заяа. Тэгээд дахиад тос гэж байгаа. Энэ бол хинхтэй ургамлын тос байдаг. Малтууд ихсэн дахиад орж. Дандаа малтууд ихсэн гэдэг. Заяа. Тэгээ milk protein, сүүний протеин ордог. Сүүний ажилтан бол болохгүй байна шүү дээ. Shimeji mushroom extract буюу мөгний бас нэг төрлийн химийн тийм ээ одоо нэгдэл тийм ээ гаргаж авдаг. Тэгээд stabilizer буюу sodium caseinate гэж байгаа. За stabilizer тогтворжуулж гэж байгаа. Нөгөө нэг муутгадгүй, хэлбэр өнгийг өөрчилдөггүй одоо ингээд муудсан юмыг муудаагүй юм шиг харагдуулдаг юм чинь тэр байхгүй юу? Шин чанарыг хадгалдаг утгатай. Гэхдээ цаанаа бол шимт хижээл нь бол байгаа юу гэдэг маш эргэлзээтэй. За тэгээд цааш нь яах вэ? INS 14, 12, 14, 50, 45, 21, 331. За ингээд дөрвөн төрлийн тогтворжуулагч нэмэлт синтетик химийн нэгдэл орж байна. Тикнер зузаадагч буюу одоо тийм ээ харахад энэ зузаан өвтгөн болгодог. За тикнер INS 1400, 415, 415 чинь emulsifier нөгөө нийлэгжүүлэгч буюу өөх тосыг устай шингэнтэй барьцалдуулж харахад ийм бүхэл хэлбэрт оруулдаг. Өөрөөр хэлбэл энд ус орсон гэсэн үг. Шингэн орсон, шингэн тос хоёрыг нийлүүлж ийм шингэн тос хоёрыг холиод одоо тэр процессыг хараарай. Ийм шингэн өөхийг ер нь өөхийг буцаагаад шингэн тосуулгаж хуургадаг. Ойлгож байна уу? Бүр хүчтэй химийн боцор задлаад буцаагаад emulsifier-аар нийлүүлээд тэгээ буцаагаад зүүгээр ингээд олон дахин шивж хатгасаар байгаа ийм балиар юм нэг юм тийм ээ. Wagyu-гийн тийм нэг ядуухан хөлбөр тийм ээ. Хуулбар болж хувирж байгаамаа. За сүүлд нь антиоксидант. За энэ яах вэ? Нэг юм одоо нэг бүр муутахгүй тул тийм үнэр амтын нэг хадгалах гээд нэг юм INS-ийн 300, 300 гэх ихэнхдээ яг нэг лимоны хүчил нэг тиймэрхүү юм хийдэг. Тэр нь одоо дүүрч заяа. За тэгэд ийм олон юм орж ийнө нөхдөө. За түрүүний sodium caseinate гэж ярьсан шүү дээ. Тэр бас л нэг төрлийн emulsifier тийм ээ. За. За өөр юу? Тий одоо. За түрүүний INS 14 араас би энэ дээр тодруулах гэж. Энэ distarch phosphate гэж байгаа. Starch-ыг тийм ээ дахин боловсруулад старч буюу одоо цардуулыг яриад байна шүү дээ. Тийм ээ ямар нэгэн муу ногооноос гарсан цардуулыг бөөндөөд тэрийг дахиж боловсруулад олон төрлийн старчийг хооронд молекулын хувьд холбож уяад тийм ээ cross-link гэж байгаа заяа. За ингэснээр acetylated starch acetylating одоо цардуул гэдэг юм үүсдэг. Энэ INS 14 20 бүрэн E14 20 гэж байгаа. Ингээд бид нар маш олон төрлийн байгаль тийм ээ дангаараа оршдоггүй юм химийн нэгдлүүдийг нэмсэн юм синтетик орчтой 75-аас 80% нь үхрийн мах гэж хэлж болохоор за тэгээд ходоодны асуудалтай, божийн солилцооны эрсдэлтэй, сахарын өвчтөй ингээ тийм ээ суур дахлааны асуудалтай энэ хүмүүс бол энэ махнаас хол явах хэрэгтэй байхгүй юу да. Ингээ болгоомжлын анхааруулъя гэхээр ингээ орцоо бичихгүй штэ нөхдөө. Одоо иймэрхүү юмыг бэлэн махнууд байгаа. Эдгээр чинь яаж хамаагүй дээр. За энэ угаасаа орцтой тодорхой штэ. Одоо энэ шиг хамбургерийн мах байхгүй. Манайд бас байдаг штэ. Манайд л нөгөө баялаар нөгөө Женкогийн нөгөө юу байгаа штэ. Аимшигтай нөгөө цаас маас элдв юм холдог гэж зөндөө суурхал явдаг те аимшигтай хям үйлдвэрлэдэг тэдний бас бүргэр зараад байдаг. Би бол ерөөс авах байсан ш 30 авдаг байсан. Энэ орчин юу ордог гэж за энэ жишээтэй заяа. За жишээ аваад үзье. За 80% маха импортын 60% мах тийм ээ тэгээд нэг онион буюу те онион сүү орж байгаа тийм ээ өндөг орж байгаа талхны өрмөг орж байгаа
Тэгээд давс пейс орж байгаа. Энэ баг хажууд нь ирүүл байгаа байхгүй тий. За энэ бол бид нөгөө шанартайгаа өчигдөр ийдсэн стейкний мах яг 100% баталгаатай. Тэгээд дотоод бид нар 3 төрлийн махаар хооллож өчигдөр яаж стейкийг температур тийм ээ, орц тийм ээ. За тэгээд ер нь байгаа одоо юу гэдгийг тоног хөрөмж гэрийн орчин тийм ээ. Бүр нарийн тоног байх ус яаж температураа хянаад явхад бол харьцангуй махыг эрүүлэр зөв хэрэглээд шимт хижээл хангалттай авах боломжтой гэдэг талаас сургалт бол өчигдөр игчтэй бид дахинд нь энэ махыг шанартаа үзүүлээд өнөөдөр бас та хэдтэй бас энийг хуваалцчих гэж бодсон юм аа. За тэгээд гол санаа нь юу вэ гэхээр нөхдөө одоо махыг хүртэл бид нар ингээд синтетик байдлаар тийм ээ чанартай чанаргүй нь ойлгомжгүй ямар орцтой хаанаас ирсэн бүү мэт ийм одоо ингээд муудсан эсрэг бүү мэт заяа. Одоо муудсан махыг ч үнэндээ зөөлрүүлэгч, амт нэмэгч, үнэр сайжруулагч ингээд нэмээд муудсан үгсэн малын махыг бид нар биш үү? Гой амттай ийм тийм ээ бүр вакиу шиг харагдуулж амтлуулж болох байхгүй юу? Гэтэ хүний биеинд ороод энэ олон хими бодисч ямар ягц үзүүлэх вэ? Төсөөлөд үз. Хүн болгоно янз бүр. За энэ хүн тэг ингэж шүү. Хэрвээ энэ орцоо мэдээ чи өөрөө сонголт хийгээ ижвэл асуудал байхгүй шүү дээ. Тийм ээ. Чи өөрөө цоо ирүүлвэл тийм ээ. Савдааны ганц манц явахдаа амтыг бодоод идвэл окей тийм ээ. Чи эрслээ мэдж байгаа болж байгаа байхгүй. А яагаад энийг нуугаад байгаа юм бэ? Яагаад энэ дээр стандарт байхгүй байгаа юм бэ? Нөхдөө. Би энэ дээр л имзэглээд байгаа шүү дээ. За ингээд юу? Би уурлаад стресстэй ингэж байгаа юм биш шүү. Зүгээр би болон энэ манай шанар бүгд асуудал нь адилхан заа юу. Дандаа ийм олон төрлийн синтетик орцон тодорхойгүй, стандарт байхгүй, тийм ээ. Орцон уншигээч олддгүй ийм аимшигтай новшин үндэслэл байна. За энэ Монгийн ч вэ нүү, те? Монгийн ч вэ нүү одоо хинт пади алга заа юу. Одоо ийм артад чинь Монгийн зарагдсан. Би жилийн өмнө өгүүлсэн. Хүмүүст хэлсэн. Эргээд би мэйлээр над хариу өгнө гэсэн Монгийн те. Орцоо хэлнэ, үйлдвэр нь хаана байдгийг хэлнэ гэсэн байхгүй. Одоо үйлдвэр нь хаана гэдгийг бүү мэд. Юугаар ямар орцоор гэдгийг бүү мэд. Ямар технологи, ямар одоо өөх шахтын чөтгөр бүү мэд заа юу. Би жил хүлээсэн над хариу өгөх учраас өнөөдөр энэ видео хийж байгаа. Монголчууд байтугай ер нь дэлхийн нийтээр энийг мэддэг болоод удаж байгаа ойлгосон. Монголчууд яагаад бид нар ингэж ийм энгийн юм дээр хулигтуулаад, тархитуулаад тийм ээ эрүүл мэндээр хохироо явж байгаа юм бэ? Тийм ээ? Сонголтын нөгөө, мэдээллийн нөгөө бид нар тэгээ сонголтоо хий. Сонголтын таалагдахгүй болохгүй бол та нар сайжруулна шүү дээ. Үйлдвэрч хожин, хэрэглэгч хожин. Чанартай юм хүснэ. Чанартай юм яг тодорхой хэмжээ үнэтэй байдаг ойлгож байна. Тэгээ хямдхан хог авч байгаа бол яг тэрийг мэд хэрэгтэй заа юу. За багшийн сургуульд ингээд 12 сарын 1-нд эхлэх шүүн өгтөө. Цөөхөн хоног үлдсэн байна. Банан гэдэг ингээд сургалтын бэлтгэлийг хийгээд явж гин, тийм ээ. За сургалтын талаар мэдээлэх юм хон ок гэж өчөөд комментээр өчөөр заа юу. За. Тэгээ дараагийн сэдвүүдээр юу сонсомоор байна? Одоо өнөөдрийн бас махны сэдвээр юу дэлгэрүүлмээр байна? Тэрийг яриараа. Би явандаа энэ бол эрүүл махны компаниудтай хамтарч ажиллана. Тэдийг дэмжин, сурчлан заа юу. Хаанаас ямар эрүүл махын Монголын нөхцөлд олж болох вэ гэдгийг би хүргэж эхэлсэн. Тэгэхгүй болохоор ингээд тархитуулаад, хууртаад хог нов шидэд байна. Заа юу бид нар. Тийм ээ? Окей. За амжилт бүгдээрээ.